сэтгэлийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 112 дугаар зүйл заасан журмын дагуу хууль зүйн байнгаараа 2022 оны 6 дугаар сарын 15-ны өдөр Улсын их хурл 2022 оны 6 дугаар сарын 17-ны өдөр чуулганы нэгдсэн хуралдаанаараа тус тус хэлэлцээ. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар илтгэлийг хэлэлцэхэд хуралдаан даргалагчаас Монгол Улсын хүн эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-2 дахь хэсэгт заасныг баримтлан Монгол улс дахь хүний эрхчлөлийн байдлын талаар 21-р хэлтгэлийг хэлэлцсэнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулах чиглэлийг хууль зүйн байнгын хороонд өгсөн бөгөөд Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 112-р зүйлийн 112-ын 6-р хэсэг заасны дагуу улсын их хурлын тогтоолын төслийг хууль зүйн байнгаараа боловсруулан хэлэлцүүлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлэлцэхэд улсын их хурлын гишүүдээс асуулт санал гараагүй. Монгол улс дахь хүний эрх хэрэгчлэлийн байдлын талаар 21-р хэлтгэлийг хэлэлцэнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувьд 63.6% дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ улс Монгол улс дахь хүний эрхчлэлийн байдлын талаар 21-р хэлтгэлийг хэлэлцэнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Батцөвгийн Инхболт. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн Дугрын Сүнжид Алгаван. Сүнжид яасан юм бэ? Хүний эрхийн үндэсний комиссийн хамгийн газрын дарга ЦХ-гийн Адиагшиг. Байнгын хорооны санал дүгнэлттэй холбогдуулж асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүн байна.